За өнөөдрийн салбар хуралдааныг удирдахаар Машба төрийн бус байгууллагын ерөнхийлөгч профессор Даван юм. Нийт түрүүнд хаб 2022 баг хурлын зохион байгуулах хорооны дарга профессор Адя, уурхаи хүнд үйлдвэрийн яамын хабын салбар хорооны нарийн бичгийн дарга амар туулнаар удирдан явуулнаа. За та бүхний өдрийн амгалан айлтгая. Одоо ингээд хуралдааны хөтөлбөрийн дагуу дараагийн илтгэл мэдээлэлд оръё. За одоо Анн Массе гэж Red Tinto группийн эрүүл мэнд аюулгүй ажиллагаа байгаль орчин олон нийтийн асуудал хариуцсан тэргүү Red Tinto-гийн аюулгүй ажиллагааны төлөвшлийн загвар гэсэн ийм одоо илтгэлийг тавих нэ. Ингээд одоо илтгэгчээ урьж байна. Дээр тухайн компанийн манай соёлыг хэрэгжүүлэх нөлөөлөлтөөр компани удирдлагууд илүү санаачлагтай ажилласаа болохгүй зүйл биш. Энэ бол боломжтой оюу толгой хэдэн мянган ажилчдыг энэ зан үйлд яв цав сургацсан байна. Өнөөдөр хаб гэдгээр одоо имиж хийгээ те Red Tinto группийн Okay. Okay. All right. Thank you so much for that welcome. I really appreciate it. I came from the United States, so it's a very long way, but it is a beautiful country. We're good? We're good? Let me just start from the beginning. First of all, I did come a long way, and I'm very honored to be in Mongolia. It is an absolutely beautiful country. And so far, it's been a terrific visit. And I want to spend a few moments here today to really talk about safety in Rio Tinto. Та бүхэнд баярлалаа. Хол замыг туулж Америкийн нэгдсэн улсаас ирсэн гэж байна тий. Тэгээд Монгол улсад ирсэндээ таатай байна. Маш их сайхан орон хүлээж авч байгаад их баяртай байна. Өнөөдөр аюулгүй ажиллагаа тэр тусмаа Rio Tinto-д хэрэгжүүлж байгаа аюулгүй ажиллагааны бодлогын талаар хуваалцахаар ирсэн. Okay, at Rio Tinto, there's nothing more important than safety. Our vision is for everyone to go home safe and healthy at the end of every day. And we look beyond that. We want everyone to take safety home to their families at the end of every day. We also have the belief that safety is everyone's responsibility. And today I'm going to focus my remarks on our safety maturity model and how it is strengthening our foundation of safety at Rio Tinto. Rio Tinto-д бид аюулгүй ажиллагаа, хөдөлмөрийн аюулгүй байдлыг хамгийн чухал зүйл гэж тооцдог. Бид ээлжээ тараад хүн болгон эрүүл эсэн мэнд гэр орондоо харих ёстой гэдэг зарчмыг баримталдаг. Аюулгүй ажиллагаа бол гэхдээ хүн бүрийн хариуцлага гэдэгт бас бид нөгөө талаар итгэдэг. Өнөөдөр энд бид аюулгүй ажиллагааны төлөвшлийн загварын талаар хуваалцахаар та бүхэнд мэдээлэл хүргэхээр ирлээ. As many people know, Rio Tinto is a very large company. We're a global resources company with operations in 35 different countries. We have 49,000 employees, 37,000 suppliers, and 2,000 customers. We produce iron ore, aluminum, copper, borates, lithium, diamonds, salt, and critical minerals. And we have over 230 vessels that transport our goods across the world. Та бүхэн мэдэж байгаа Rio Tinto бол үндэстэн дамнсан том корпорац 35 оронд үйл ажиллагаа явуулдаг, 49 мянган ажилтан, 37 мянган ханган нийлүүлэгч, 2000 гаруй хэрэглэгчдийг хамран үйл ажиллагаа явуулдаг байгууллага. Бид хөнгөн цагаан, төмрийн хөдөр, зис, боорын нэгдлүүд, лити, очир алмаз, давс болон бусад ховор минералуудыг үйлдвэрлэж 200 гаруй оронд далайн тээврээр зөөвөрлөдөг. За үүндээ бид нар 200 гаруй одоо далайн тээвэрлэлтийн танкийг ашигладаг. At the beginning of 2021, our chief executive, Jakob Stausholm, set out 4 strategic priorities for the company. The first is to be best operator. Second is to strive for impeccable ESG credentials. The third being excel in development.
And if we do those three things very well, we will achieve our social license to operate, which is fundamental for any mining company. 2021 оны ихээр компани ерөнхий захирал Жакоб Стаушлом компани стратегийн 4 тулгуурыг тодорхойлсон. Ингэхдээ бид нэгдүгээрт нь шилдэг үйл ажиллагаа эрхлэгч байна. Хоёрдугаарт нь байгаль орчин нийгмийн засаглалын тэргүүн зэргийн гүйцэтгэлийг бий болгоно. Гуравдугаарт нь хөгжил дэвшилт оройлно. За ингэснээрээ дөрөвдүгээрт нь буюу бид олон нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн үйл ажиллагааг явуулж чадна гэж дөрвөн стратегийн гол хүчин зүйлээ тодорхойлсон. Safety is directly tied to being best operator. It is a long-held belief that if you get safety right, your operational performance will follow. Very simply, safety is how we care for each other. And when people feel safe and cared for, we can do extraordinary things. Үүнээс аюулгүй ажиллагаа бол шилдэг үйл ажиллагаа эрхлэгч байх гэсэн чиглэлд хамаарч явж байна. Хэрв аюулгүй ажиллагаагаа зөв хийж чадвал бусад бүх үйл ажиллагаа аяандаа урсан явдаг гэдэгт бид итгэдэг. Маш энгийнээр аюулгүй ажиллагаа бол нэг нэгэндээ санаа тавих хэрэг бөгөөд хүн аюулгүй анхаарал халамжид байгаагаа мэдсэн үедээ бусад гайхалтай зүйлсийг бүтээж чадах чадaltaй гэж бид итгэдэг. Safety is also within the S of impeccable ESG credentials. Байгаль орчин нийгмийн засаглалын хэсэг дээр нийгмийн гэдэг хэсэгт мөн аюулгүй ажиллагааны үзүүлэлтүүд маань ойлголтууд маань багтаж явж байна. And ESG, we mean the environment, social, and governance. And the S piece, it's our responsibility as a company to keep people safe across the entire value chain and have a positive impact on the world when we do. Нийгмийн хэсэгт орж байгаа аюулгүй ажиллагааг хамгаалах. За хүн өөрийн компаниас гадна хамтран ажиллаж буй байгууллага түншлэлийн хүрээндээ хүртэл өөрийн соёлыг түгээж сайнаар үлгэрлэх нь бидний хувьд гол зорилт маань нэлээ. So let me give you an example. At Rio Tinto, we charter many ships to transport our materials across the world. The shipping industry has a poor track record on safety for mariners, and we're working with the ship owners and other companies like ours to set safe standards for operation and show what is possible. Last year, we had 0 injuries on the vessels we own and operate, and we are striving for the same performance on all the vessels we charter. Бусдад үлгэрлэх талаар та бүхэнд нэгэн жишээ дурдъя. Rio Tinto бараа материалаа тээвэрлэхийн тулд олон тооны далайн тээвэрлэлтийг захиалдаг. Далайн тээврийн салбар далайчдын аюулгүй ажиллагааг хангах тал дээр харин хатангуй муу үзүүлэлттэй байдаг салбар. Тиймээс бид аюулгүй ажиллагааны стандартыг бий болгохоор хөлөг онгоц эзэмшигч компаниуд болон бусад бид өөрсдөө адилхан захиалагч компаниудтай хамтран ажиллаж эхэлсэн. Ингээд өнгөрсөн жил бид өөрийн мэдлийн далайн тээврийн танкууд дээр ямар ч бэртэл гэмтэлгүй ажилласан. Одоо харин энэ сайн үзүүлэлтээ бусад захиалагч байгууллагуудаасаа энэ сайн үр дүнгээ бусад захиалагч байгууллагуудаасаа хүлээж одоо ижил үр дүн гаргахыг хүлээж байгаа. So I'm going to talk about our safety maturity model and a little history that goes with it. So if I go back about 20 years ago in Austria, we have a deep underground mine. On the morning of July 17th, 1998, the Lassing talc mine, located in the Alps of Eastern Austria, started to collapse. And after 10 days of effort, one miner was rescued through a drill hole. But sadly, 10 people from the rescue team died following the second massive cave-in. The impact of the Lassing disaster was profound. The event was a catalyst for major change in the way we manage safety at Rio Tinto. Under the guidance and mentoring of DuPont, my former employer, Rio Tinto developed a global set of standards as well as an integrated system for the management of health, safety, and environment. And for the first time,
these standards outline mandatory controls for all our operations. Бид өөрсдийн аюулгүй ажлын ажиллагааны замналаасаа та бүхэнд энэ түүхэн замналаасаа хуваалцаж байна. Нэгэн түүхийг бас та бүхэнд ярьж өгье. 20 жилийн өмнө Австрид нэгэн гамшигын осол гарч байлаа. 1998 оны 7 дугаар сарын 17-ны өглөө Австри улсад зүүн Альпийн нурууны хэсэгт байрлах Лассинг таг бүний уурхайд нуралт болж 10 хоногийн турш өрмийн цооногийг ухаж аврах цооногийг ухсан. За тэгээд нэг ажилтныг амжилттай аварж гарсан боловч тэр цооног ухах явцад болсон нуралтаас болж 10 аврах багийн ажилтнанд дарагдан амьсэрдэж байсан. За Лассингт гарсан энэ осол бол бидний хувьд маш хүн дээр нөлөөлж энэ ослын сургамжийг бид нар маш олон төвшөнд авч үзэжсэн. Rio Tinto-гийн аюулгүй арчилгааны зарчим бодлогыг сайжруулах томоохон хөшүүрэг болж энэ сургамж бидэнд ирж байсан. Өмнө нь миний ажиллаж байсан Япон хэмээх уурхаан байгууллагын дэмжлэгтэйгээр ослын сургамжийг авч Rio Tinto эрүүл мэнд, аюулгүй ажиллагаа, байгаль орчин, аюулгүй байдал, техникийн эрсдлүүд болон орон нутгийн эрсдлүүдийг хянах группийн хэмжээний томоохон стандартуудаа боловсруулсан. Тухайн стандартуудаар анх удаа үйл ажиллагааны хэсэгт заавал дагаж мөрдөхүйц ёстой хяналтын арга хэмжээнүүд тусгагдсан байдаг. More importantly, we learn that safety is everyone's responsibility, and that responsibility differed depending on your role in the company. We learned that we had to adopt a commitment that every injury was preventable and that leadership plays a vital role in building the culture of safety. Аюулгүй ажиллагаа бол хүн бүрийн хариуцлага. Бид бэртэл гэмтэл болгоноос ямар нэгэн байдлаар урьдчилан сэргийлэх боломжтой байдаг бөгөөд үүний тулд аюулгүй ажиллагааны соёлыг бий болгоход удирдах албан тушаалтны оролцоо маш их чухал нөлөөтэй байдаг гэдгийг олж үүний энэ чиглэлд ажиллаж ирсэн. In 2013, based on a significant improvement in safety at our Escondida joint venture mine in Chile, critical risk management was developed, or fondly known at Rio Tinto as CRM. 2013 онд Чили улсад байрлах Escondida уурхайд аюулгүй ажиллагааны томоохон сайжруулалтууд хийгдэж байсан бөгөөд тэдгээр төсөлтөөр үндэслэн ноцтой эрсдлийн удирдлага хөтөлбөрийг бид боловсруулж нэвтрүүлж байлаа. The core of CRM is simplified checklists used to verify that critical controls are well designed, understood, in place, and working at the front line. And by critical controls, I'm talking about those things that we do to prevent a fatality. What do you have to have in place to prevent a fatality? Ноцтой эрсдлийн удирдлагын гол зарчим нь ажил эхлэхийн өмнө чухал хяналтуудыг авч хэрэгжүүлснээр ноцтой эрсдлүүдийг, өөрөөр хэлбэл амь насанд аюул учрах эрсдлүүдийг удирдах, тэр удирдлагын тогтолцоог байгууллагын бүтцийн төвшин бүрт үүрэг оролцоотой байхаар тусгаж өгсөн. CRM recognizes that all levels of the organization have a role to play in recognizing and managing risk, and by ensuring critical controls are in place before work starts. For example, supervisors or senior leaders, they own and evaluate the controls and their effectiveness. Our frontline leaders, the supervisors and superintendents, they verify the controls are in place before work starts. And our frontline teams, our operators and maintainers, identify and implement the controls each time a task involves a credible fatality risk. Амир стэж болцшгүй ослыг таних, түүнийг хянах хяналтын арга хэмжээг авах ажлыг байгууллагын бүтцийн төвшин бүрд тусгасан онцлогтой ноцтой эрсдлийн удирдлагын хөтөлбөр маань хэрэгждэг. Тухайлбал тэргүүлэх удирдлагын төвшний ажилтан бай, менежерийн төвшний тухайн өөрийн хариуцдаг хяналтыг үр дүнтэй байгаа эсгийг магадлсан магадлгааны хуудсууд дээр ажилладаг. Харин анхан шатны удирдлагын ажилтан, багийн ахлах ажилтан, эсвэл ахлах мэрэгчлэн байхад тухайн ажлыг гүйцэтгэж байгаа ажлын талбар дээр хяналтууд алдагдаагүй байгааг
магадлалгааны хуудсуудыг ашиглан ажилладаг бол ажлын баг яг операторууд засварчид гэх мэт талбар дээр ажиллах ажлын баг маань тухайн ажлыг гүйцэтгэхдээ бүрэн хяналтуудаа авч хэрэгжүүлж байгаад нь туслах магадлалгааны хуудсууд авч ашигладаг. The implementation of CRM or critical risk management, with everyone having a role to play in keeping people safe, has been fundamental to seeing our company go through the last 4 years without a fatality. It takes everyone. Ийм байдлаар хүн бүрийн оролцоог хангаж өгснөөр ноцтой эрсдлийн удирдлага хөтөлбөр маань компанид амь нас эрсдэх ослыг багасгахад томоохон нөлөөг үзүүлсэн. Бид сүүлийн 4 жилийн турш группийн хэмжээнд амь нас эрсдсэн осол огт гаргалгүй ажиллаж байна. However, even though we had CRM in place, we were still having fatalities in the company. We had some operations that were areas of excellence, but we had some operations that weren't. We didn't have a balanced approach to managing risks. So we decided to look at the parts of the business that were performing well to extract the learnings we needed to reproduce those results elsewhere. And so the safety maturity model evolved from the CRM model, providing us with a more holistic roadmap to improve safety performance across our company. Ноцтой эрсдлийн удирдлага хөтөлбөрийг үйл ажиллагаанд нэвтрүүлэн амь нас эрсдэх ослоос амжилттай хамгаалж ажиллаж байгаач нөгөө талаасаа бидэнд өмнөх жилүүдийн маань сургамж байсаар байна. Дахин сайжруулах ёстой зүйлс байсаар байна. Бид зарим талдаа зарим зүйлийг маш сайн хийж байгаа боловч нөгөө талдаа зарим зүйлийг дутмагталтай хийсэн хэвээрээ байна. Тийм болохоор тогтмол сайжруулалтыг эрэлхийлсэн энэ эрэлхийллийн хүрээнд бид аюулгүй ажиллагааны төлөвшлийн загварыг боловсруулсан. Аюулгүй ажиллагааны төлөвшлийн загвар бол ноцтой эрсдлийн удирдлагын хөтөлбөрийг илүү сайжруулж, хувьсан өөрчлөгдөж гарч ирсэн дараагийн түвшний загвар байгаамаа. The safety maturity model is our blueprint for safety. It is a description of the systems and the behaviors we apply to create a strong safety culture at our operating sites. As a model, it brings together the best practices from across our company in a way that it can be easily understood and adapted by each site. By defining what good looks like, that's how we are going to lead safety. Аюулгүй ажиллагааны төлөвшлийн загвар бол бидний хувьд аюулгүй ажиллагаандаа баримтлах ерөнхий бүдүүвч зураг юм. Уурхаан талбарт хүчтэй аюулгүй ажиллагааны соёлыг бий болгоход хэрэглэх систем, зан төлөвийг зураглаж харуулж байгаа. Загварын хувьд байгууллагын тэргуун туршлагыг нэгтгэсэн бөгөөд ингэснээр бусад нэгжүүдэд авч хэрэглэхэд ойлгомжтой хялбар байх талаас нь бас бодолцсон. Хамгийн сайн хувилбар ямар байхыг жишг болгон тодорхойлж өгснөөр бид аюулгүй ажиллагаандаа зорих цэгээ ойлгомжтой хүрэхэд хялбараар тодорхойлох боломжтой болно. So as you can see on the slide, it consists of 4 components. The leadership, leaders inspire and create an enabling environment to deliver good safety outcomes. They work to create this environment through two-way conversations to engage everyone in safety. It's not one way where I'm going to tell you how to do things. It's two-way. It's a two-way conversation so everybody learns. Самбар дээр аюулгүй ажиллагааны төлөвшлийн загварын 4 бүрэлдэхүүн хэсгийг танилцуулж байна. Хамгийн нэгдүгээрт нь манлайлал ба ажилтны оролцоог хангах. Үүнд манлайллаас гадна ажилтны оролцоон дээр 2 талын харилцан яриаг хамгийн энэ бүрэлдэхүүн хэсгийг хэрэгжүүлэхэд чухал гэж үздэг. Одоогийн байгаа бидний загвар болохоор зөвхөн дарга нь ажилтнаа юу хийх ёстойг хэлдэг юм нэг зарц замаар явдаг бол харилцан яриа үүсэж харилцан санал бодлоо солилцсноор 2 зам руу чиглэсэн эргэх холбоо бүхий харилцаа холбоо үүснэ. Ингэснээр ажилтны оролцоо бүрэн хангагдана гэж үздэг. Then there's risk management. It's a process to ensure risks are identified, understood, and prioritized. It includes health risks and environmental risks, and CRM is core to this aspect of the safety maturity model. За дараагийн бүрэлдэхүүн хэсэг нь болохоор эрсдлийн удирдлага. Эрсдлийн удирдлагын гол санаа бол эрсдлийг таних ёстой,
эрсдлийг ойлгож судлах ёстой, мөн эрсдлийг эренбэлж дараалах ёстой. Тэгжээж бид үр дүнтэй хяналтын арга хэмжээг авч чадна гэж үзэж байна. За ноцтой эрсдлийн удирдлага бол эрсдлийн удирдлагын хөтөлбөрийн гол цөмд явдаг. За үүнээс гадна бусад эрсдлийн удирдлагын хөтөлбөрүүд маань давхар хэрэгжиж явна. Then there's work planning and execution. Operational planning and practices to ensure safe completion of work. This is how we start every shift with the right information to ensure we have the right tools and capability to do the work. За дөрөвт хэсэг нь ажлын төлөвлөлт ба гүйцэтгэл. Энэ хэсэг нь бид хэрхэн ажлыг төлөвлөх талаар шаардлагатай бичиг баримтууд, зааварчилгаанууд болон эрсдлийг бүрэн тодорхойлж хянсан ажлын талбарыг бий болгох тухай. And then last is learning and improvement. Program systems and mindsets that drive us to learn to do better every shift. One example is learning from our incidents. За дөрөвтг нь бол суралцах, тогтмол, сайжрах тухай бүрэлдэхүүн хэсэг. Загварын маань дөрөвт бүрэлдэхүүн хэсэг болж байна. Ээлж болгон дээр, өдөр болгон дээр бид нар алдаанаасаа юм уу осол эндэгдлээс суралцаж илүү сайн үр дүн гаргахыг эрэлхийлэх нь тэгж эрэлхийлэх сэтгэлгээг бий болгох нь өөрөө байгууллагын аюулгүй ажиллагааны соёлыг төгөлдөршүүлэхэд том нөлөөтэй байдаг. So how do we know it's working really well? All of our leaders, from the general manager to the superintendent to supervisors, understand their role as a leader, including the systems and rituals and leader behaviors that empower their team members to control their risks and create a positive safety culture. Аюулгүй ажиллагааны төлөвшлийн загвар манай байгууллагад үр дүнгээ өгч ажиллаж байгааг бид нар хэрхэн мэдэх вэ? Үүнд нэгдүгээрт манай бүх төвшний удирдлагын ажилтнууд маань тухайн аюулгүй ажиллагааны системээ бий болгоход өөрийн үүрэг оролцоогоо бүрэн ойлгосон, хэрхэн хувь нэмрээ оруулж болох талаарх бүрэн ойлголттой байдаг. And frontline team members come to work knowing they can work safely. And they have full control and empowerment to do the things they need to do to keep themselves and their teammates safe. Everyone is comfortable to stop work when they find it unsafe. Харин ажилтнууд маань ажлын байрандаа ирэхдээ өөрийн үүрэгт ажиллаа гэмтэл бэртлээс ангид гүйцэтгэх боломжтой гэдгийг бүрэн ойлгосон. Тэхийн тулд шаардлагатай мэдлэг мэдээллээр хангагдсан ирдэг бөгөөд хэрв ямар нэгэн зүйл буруу санагдах юм бол ажлын байран дээр зөв биш явж байгаа санагдах юм бол ажлыг зогсоох бүрэн эрх мэдэлтэй гэдгээ ойлгосон байдаг. Team members understand the risks of the work they are doing and understand the controls needed. They have the right tools and work conditions to do the job safely. Багийн ажилчид эрсдлийг ойлгож түүнийг хянахын тулд юу хийх ёстойгоо мэдэж тэгж улмаар ажлаа амжилттай аюул ослоггүй дуусгах ийм нөхцөл бүрддэг. And then my favorite. It's when housekeeping in the area is excellent. It demonstrates a high level of pride by the entire organization. Тэгээд миний хэлэх дуртай бас нэг юм бол ажлын байрны эмх цэгц ингээд маш цэвэрхэн ойлгомжтой байхад тэн дээр ажилтан үргэлж тийм бахархалтайгаар ажилдаа ирж байдаг. So what is the maturity in the safety maturity model? In developing the model, we realized that safety maturity is just a starting point, that every site was at a different area in the operation. We knew that changing culture, developing mature systems is going to take a journey, and it's going to take time. So the model not only describes best practice, but it also describes the steps to get there. It allows each site to develop their own plan to achieve outstanding safety maturity. And as you can see, there's 3 stages: the basic, the involved, and the advanced stages. Аюулгүй ажиллагааны төлөвшлийн загварыг нэвтрүүлэхэд байгууллага болгоны эхлэлийн цэг харилцан ялгаатай байдаг. Тэгээд нөгөөтэйгүр соёлыг өөрчлөх, төлөвшлийг бий болгоно гэдэг нь өөрөө хүчин чармаалт цаг хугацаа шаардсан ажил байдаг.
Энэ загвар өөрөө тэрүүн туршлагыг танилцуулаад зогсохгүй түүнд хэрхэн хүрэх аргачлалыг бас өөртөө агуулсан байдаг. Та бүхэн дэлгэцэн дээр харж байна. Энэ загвар дээр болохоор үндсэн хувьсч буй дэвшилтэд гээд 3 төвшөнд өөрийн төлөвшлийг үнэлэх ийм аргачлал орсон байгаа. Тэгэхээр одоо байгаа нөхцлөө үнэлээд хайл цэг рүү очих ёстойгоо тодорхойлж сайжруулалтын стратегиар боловсруулах боломжийг бий болгосон байдаг. So how do we know the safety maturity model is working? First, when we interviewed leaders from across the organization, their feedback was unanimous. The safety maturity model is playing a vital role in supporting leaders creating a positive safety culture for their teams. Бид аюулгүй ажиллагааны төлөвшлийн загвараар хэрхэн үр дүнтэй явж байгааг тандахын тулд нэгэн судалгааг өргөн хүрээний судалгааг удирдлагын багийн ажилтнуудаас авч байсан 3 жил нэвтрүүлсний дараа 2021 оны судалгаагаар маш эерэг санал хүсэлтийг удирдлагын багийн ажилтнууд маань өгсөн бөгөөд энэ загвар эерэг соёлыг бий болгоход ихээхэн нэмэр тустай байгааг илэрхийлж байсан. And second, our safety performance has improved. We've sustained 4 years without fatality, and overall fewer people have been hurt on the job. We still have work to do, but change takes time. Нөгөө талаас аюулгүй ажиллагааны гүйцэтгэлийн маань үр дүн бас сайжирсан үзүүлэлттэй гарч байна. Түрүүн хэлсэн 2019 оноос хойш 4 дахь жилдээ амь нас ирсэн ослыг тэглэж ажиллаж байна. Мөн дээрэс нь ажлын байран дээрх бэрхтэлгийн тоо маш сайн буурч байна. Гэхдээ мэдээж бидэн дахиад хийж сайжруулах олон ажил бий, өөрчлөлт гэж ямагч цаг авах юм аа. So how does it link to our values? At Rio Tinto, we have 3 values: care, courage, and curiosity. And they are consistent with everything we hope to achieve with the safety maturity model. To have openness and trust, we need to care for each other. To learn from mistakes and incidents, you have to have true curiosity and hone that curiosity to see problems before they become serious. And finally, you need to have courage to speak up when something's not right. These values enable all of us to be safe at work. Аюулгүй ажиллагааны төлөвшлийн загвар маань мөн Rio Tinto-д баримтлагдаг бидний үнэт зүйлстэй уялдан биднийг 2 талаас нэгэн цэгт аваачаар ингэж хөтлөн явахаар боловсруулагдсан байгаа. Бидний үнэт зүйл гэдэгт юу хэлж байна вэ гэхээр энд харуулж байна. Нэгдүгээрт care буюу анхаарал халамж, тэгээд courage буюу зоригтой байдал, curiosity буюу сониуч байдлыг бид нар байгууллагынхаа үнэт зүйл гэж авч явдаг. Яагаад гэвэл анхаарал халамж бол бие биендээ тавих бидний өгч чадах байгууллагын маань томоохон үнэт зүйл. Энийг осол алдаанаас суралцах тэр ур чадвар ямагт сониуч хүнд төрж идэг. Сониуч сэтгэлгээ нуугдан байгаа. Тэр хүн сониуч сэтгэлгээтэй хүн нуугдан байгаа аюулыг томоохон асуудал болохоос өмнө олж харах чадвартай байдаг гэж битгдэг. Нөгөө талаасаа зоригтой байдал бол ямарваа нэг зүйл буруу байх, ажлын байран дээр чинь болохгүй зүйл байгаа үед тэрийг асуудлыг ил гаргаж тавих зориг бидэнд үргэлж үн цэнийг авчирч байдаг. So I hope in closing that you've taken from my remarks that it's people who keep people safe. We can only be successful when all of our frontline people feel they can work safely and they have full controls to do things they need to do to keep themselves and their teammates safe. Эцэст нь үгээ төгсгөж хэлэхэд өнөөдөр ажлын байран дээр хүмүүс бид эргээд нэг нэгнийгаа баг хамт олно, хүмүүсийг аюулгүй ажиллах орчноор хангах боломжтой. Ажилчид маань аюул осолгүй ажиллах боломжтойгоо бүрэн мэдэрдэг. Үүний тулд юу хийхээ мэддэг, хэрэгтэй зүйлээ хийх эрх мэдэлтэй байх үед л бид амжилттай ажиллаж чадна. And by focusing on safety culture with our safety maturity model, we know our operations will be safe, and at the same time, they will be productive. We know that constant improvement is critical, and that if we stop seeking to improve, we will go backwards. Аюулгүй ажиллагааны төлөвшлийн загварыг ашиглан бид аюулгүй ажиллагааны соёлыг бий болгохоор хичээн ажиллаж байна. Аюулгүй ажиллаж чадаж гэмээр бид ашигтай ажиллана. Ингээхийн тулд мөн тогтмол сайжруулалт
бид одоо төвтөн сайжруулалтыг бид байнга эрэлхийлэх хэрэгтэй. Хэрэг бид сайжруулалтыг эрэлхийлэхээ зогсох юм бол эргээд хөгжлийн ухралт хийх болно. And we know that sharing lessons from our safety journey, sharing across our company and across the industry, which is why I'm so pleased to be with you here today. I urge you to share your own lessons at every opportunity, because if we all commit to safety together, we can make our industry safer for everyone, every shift and every day. And I thank you for your time. За хатагтай анимашид маш их талархал тавагдмаас илэрхийлье. Тэгэхээр Rio-Tinto-гийн аюулгүй ажиллагааны төлөвшлийн загвар гэдэг нь нэр нь хүртэл их тодорхой. Бид одоо аж ахуй нэгж байгууллага бүр дээр өөрийн загвартай энийг байнгын сайжруулалт хийх асуудлыг л одоо энэ юм ярьлаа шүү дээ. Ингээд авах юм бол ухрах биш урагшлан ослыг тэгэлж чадна гэдэг одоо ийм маш тодорхой одоо өөрсдийнхөө үйл ажиллагааны философиг одоо довчоор илтгэлээ. За мөн одоо орчуулагчид маш их талархлаа. Бид маш сайн оновчтой орчуулж хүргэлээ. Нэр нь хэн блэ? Ингэсэн. Ануудэр за ануудэрд маш их баярлалаа. Одоо бидний халууж гисэн. За нэг асуулт байна одоо Даваним профессор шууд уншчих та. За тэгэхээр энэ Rio-Tinto Group Industrial Global Union-тай хөтөлбөрийн эрүүл мэндийн аюулгүй байдлын тал дээр хэр нэгт хамтран ажилладаг вэ гэж баяр хүү дарга үйлдвэрчний хорооны дарга асуусан байна. Оо тэгсэн үү? Сүүлийн хэсгийг орчуулах хэрэгтэй юм байна шүү дээ. За. Уучлаарай. Зүгээр түрүүнд илтгэлийнхаа өмнөх хэсгүүдэд танилцуулж байснаар Rio-Tinto компанийн хувьд бие биенээсээ суралцах, компани дотроос суралцах, мөн салбар дотор сургамжийг хуваалцаж суралцах нь бидний хувьд маш чухал зүйл гэж үздэг. Тийм учраас ч би өнөөдөр та бүхэнтэй өөрийн сургамжийг хуваалцахаар ирээд байна. Мөн та бүхнийг эргээд өөрсдийн салбарын, өөрсдийн байгууллагын сургамжаасаа бидэнд хуваалцаж хамтдаа аюулгүй ажиллагааны салбараа улам хөгжүүлж хүн бүр ажиллаа тараад эрүүл аюулгүй гэртээ харьдаг тийм одоо байгууллагыг бий болгоход хамтран ажиллана гэж одоо итгэж байна. Манайхан бүгдээр англиар ойлгодог болсон байж тээ орчуулгаар хэрэггүй байсан байх шиг аа. За энэ нэг асуулт байна те. Rio-Tinto Group Industrial Global Union-тай хабын тал дээр хэр хамтран ажиллах юм бэ гэсэн асуулт байна. Global Industrial Union. Мөн асууж байгаа байгууллагын нэр? Yes. Global. Yes. Global. CMM, other industry? No, it's You can't read it. You know the answer? We can get back to you. Oh, yeah. Oh, trade unions and the smaller unions do collaborate. It's a Rio-Tinto. How are our collaboration? so I think I understand the question. How do we collaborate on safety with unions? Of course, they're very much, our unions are our people. So they're very much a part of the safety maturity model. Every union that I've worked with at Rio has its own safety committee and is integral to enabling that the safety maturity model works and having everybody, it's safety, everybody's responsibility includes the unions, and unions are very much into the safety of their teammates. Би хэрвээ асуултыг нь зөв ойлгосон бол Rio-Tinto хэрхэн бусад холбоодуудтай
хамтран ажилдаг талаар асууж явах шиг байна. Мэдээж хамтран ажилдаг, маш ихээр хамтран ажилдаг, аюулгүй ажиллагаа хүн бүрийн хариуцлага, үүрэг хариуцлага гэж хэлсэнтэй адилхан эргээд энэ бол холбоодуудын ч мөн адил үүрэг хариуцлагын нэг хэсэг. Бид маш ихээр хамтран ажилдаг, аюулгүй ажиллагааны төлөвшлийн загварын маань хамтын ажиллагааны нэгдэл болж явдаг. За баярлалаа. Баярхуу хариулт авч чадсан байх гэж бодож байна. Ингээд энэ заалнаас асуух нэг 3-ын дотор асуулт авах боломжтой цагийн хувьд гэж ингэж ойлгож байна. Тэгээ гараа өргөөд энэ микрофон зөөлөө. Явлаа. Асуух хүн байна уу? Сайн байна уу, өнөөдөр мэндийг хүргэе. Одоо Rio Tinto-гийн хувьд аюулгүй ажиллагааг нэгтгэж ажиллаж байгаа гэсэн ер нь ажилчтай болон удирдлагуудад одоо эрсдлийн менежмент хийдэг. Энэ эрсдлийн менежментийг яг ингээд эхнээс нь яг ажилчтайгаа яаж хамтарч ажиллаж ийм тухайгаа ингээд жаахан ингээд дэлгэрэнгүй тайлбарлаад өгч болох уу? Доторх менежментийн хувьд. So when we identify risk, we use a tool called bow tie is one of the ways. So you look at the activity that you want to do, and then you look at all the ways, the different risks that could happen that could cause something that you didn't want happen. So when it comes to our fatal risks, we have the CRM, which is taking the risk management and actually putting it in a very detailed checklist. So you can communicate that throughout the organization. Like, how do you identify that risk? And how do you apply the controls to that risk? Эрсдлийн хувьд бол альва эрсдлийг бид нар одоо bow tie гэж ярьдаг те зангаан хэлбэртэй гэж монголоор орчуулагддаг болов дүн шинжилгээ хийдэг тухайн эрсдэлд нөлөөлөх хүчин зүйлүүд ба түүнээс гарах үр дагаврын хохирлыг тооцох байдлаар дүн шинжилгээг хийдэг. Ноцтой эрсдлийн удирдлагын хувьд бол бид нар амь эрсдэж болцсохгүй эрсдлүүдийг одоо нас эрсдэхэд хүргэж болцсохгүй эрсдлүүдийг тооцож түүний хяналтын арга хэмжээг наривчилсан шалгах хуудсуудад буулгаад тухайн шалгах хуудсуудыг байгууллага даяар одоо байгууллагын бүх ажилтнад мэдээлж тухайн шалгах хуудсуудын хэрэглээг хангуулдаг байгаа. За баярлалаа. За дараагийн хүн гараар хүрт би нэг асуулт асуугаадах. Давуу тал ашиглаад. За юун түрүүн хатагтай Анн Массе сонирхолтой сайхан ихтгэл хэлцүүлж тэр хоолоос олж ирсэн чин сэтгэлээс талархж байгаа илэрхийлье. Тэгээ миний асуулт болохоор ер нь энэ өдөрдох хүнийг томилж ажилуулахын тулд яг энэ аюулгүй байдлын чадамжийн талаар ямар нэгэн шаардлага тавьдаг тийм практик байна уу? Одоо манайхан ч одоо дарга болчоор одоо бүгдийг мэддэг болчоод байгаа нэг юм зовлон байна тийм ээ. Тэгээд энэ дээр л бид манлал яриад байгаа шүү. Энэ талаар нэг ямар туршлага байна асуух гэсэн. Ямар нэгэн сургуульд тамар улд юм яа тийм нэг пас байх хэрэгтэй гэдэг. So that's a really good question. And there isn't a perfect answer for it. Let me translate what I just said. Гайхалтай асуулт байна. Загтансан газар мааж ийн гэдэг асуулт. Гэтэ төгс хариултыг хэлж өгч чадахгүй But I'll give it a try. I actually think that leadership can be learned. There used to be an old saying that leaders are born. But I've actually, in my career, and I've been working more than 30 years, I've seen people make the difference with the right coaching. You definitely have to care for people. And you know that early on in someone's career, if they really take the time to care for somebody. But you can build leadership with just about anyone if you spend the right time with them. There are assessments that are used that HR organizations use to screen people based on certain attributes and the willingness to change. And those are just one part of the story. But I believe that leadership, people can learn how to be great leaders. Миний хариулт болохоор хуучны одоо хэллэгт удирдагчид одоо төрмөл удирдагчид байдгаа гэж ярьдаг. Гэхдээ миний бодлол түүнээс эсэргээр удирдагч хүнийг бий болгож болдог. Удирдлагын ур чадварыг хүн суралцаж олж авч болдог. Зөв хэмжээний одоо
татлагжуулалт коучинг гэж коучинг болон зөв одоо хэрэгтэй хангалттай шаардлагатай цаг хугацааг нь зарцуулах байдлаар удирдлагч хүнийг одоо бий болгох боломжтой гэж үздэг. Мэдээж хүний нөөцийн бодлого талаас олон янзын шалгуур үзүүлэлтүүд болоод аргачлалууд бол байдаг баг. Гэхдээ миний танд өгөх хариулт бол удирдлагч хүнийг бий болгож хөгжүүлж бий болгож болно. Яаж? Thank you. Okay, thank you. Thank you for hosting me in your beautiful country. I'm going to enjoy visiting the site this week. Өөр Заавчлаарай надад нэг асууж. I have one question. Excuse me. Yeah, one more question. За юун түрүүнд бас өнөөдөр энэ үйл ажиллагаанд ирэлтэж уурхаи итгэл үз бодлоо илэрхийлсэн баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ миний хувьд Монгол Улс үед мэдрэмжлүүлэн газар төлөөлж ирсэн бямжаа өгч хүн байгаа. За ганцхан асуултаас өгч чинь. За өнөөдөр бол ялангуяа манай Монгол Улсын хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүлэх ухааны тухай хуулинд хөдөлмөрийн аюулгүй байдлын чиглэлээр зарцуулах санхүүжилтийн тухай ганцхан залзуу байдаг. Яг аж ахуйн нэгжтэй холбоотой. За үүн дээр бол тухайн аж ахуйн нэгж тухайн жилийнхаа үйлдвэрлэл үйлчлэгээний зардлын 1.5%-аас баггүй хувийг одоо хабын чиглэл зарцуулах гэсэн залттай байдаг. За тэгэхээр таны хувьд ярианы ихэнд бас дурддагжсэн Rio Tinto компани 35 улс оронд үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Тэгэхээр энэ бусад улс орнуудтай харьцуулахад манай энэ тавигдсан санхүүжилтийн тоо хэмжээ, хувь хэмжээнд хэрэг санагдж байгаа. За бусад орснуудын хувьд бол харьцуулахад ямар шүү санагддаг. Энэ өнөөдрийн нөхцөл байдалд энэ 1.5% гэдэг нь хэр үнэн бодиттой гэж санагддаг. Хувийн нөхцөл бодол ямар шүү байдаг вэ гэдэг. Хуулийн заалт гэсэн 1.5% гэдэг хувь хэмжээ маань санхүүжилт гэдэг тэгэхээр бодиттой бай. Бусад улс орнуудад ямар шүү хувь хэмжээтэй байдаг вэ гэсэн. I don't know that number. I've never used a number before. We look at the risks that we have in our organization. And if it's like a physical thing that needs to be fixed or sustaining capital budgets, we fix what's unsafe first before we work on things that add to production or growth, because that's the foundation. So we don't have a direct number to that. And we have to look at the risks and make sure we have the right number of people to do the job and that we bring in the right resources to do the job. Яг тийм нөгөө төсвийн тэдэн хувь гэсэн тодорхой тоог хязгаарч барьдгүй Rio Tinto-д баримталдаг одоо зарчим бол хамгийн эхлээд эрсдлүүдээ харна, үнэлнэ, тэгээд засах ёстой тэр эрсдлүүдээр хяналтын арга хэмжээг авах ёстой, эрсдлүүдээр хяналтын шаардлагатай арга хэмжээг авдаг. Одоо үндсэн зарчим маань эхлээд аюулгүй ажиллах орчноо бий болгоно, дараа нь одоо бүтээгдэхүүнийхээ өсөлт хөгжүүлэлтэнд анхаарна гэсэн зарчимтай болохоор тэн дээр төсвийн тийм тодорхой тоо барьдаггүй. За бас нэг асуулт маш сонирхолтой оюут толгойд хамаатай асуулт байна. Оюут толгой компани олон удаа хабын үзүүлэлтээр Rio Tinto дотор тэргүүлж байгаа үүнд юу нөлөөлж байгаа гэж үзэж байна та гэсэн бах юм. Үний бах та. Их сонирхолтой асуулт санагдах юм. Бахархмаар юм шиг. I confirm that. Үнэн гэж байна. Үнэн юу те. Тэгэл ориглооч энэ асуултанд хараагүй те. Үнэн гэж ш. Тэгээ оюут толгой компани энэ хамт олон баярлаж талархсгаа илэрхихдээ юу нөлөөлж байгаа вэ гэдэг асуултанд хариулсангүй. I think it's everything I talked about today. It's how much everybody is employed, engaged in safety. It's going to be, I haven't been to the site yet, so I'm going to go tomorrow. So I'll be looking for it. The safety performance is measured by number of people getting hurt on the job is the best in the company by far. The sharing of incidents is terrific. If you have the courage to share an incident and you're not afraid to bring something up and you take the time to show what didn't work well,
and you help the rest of the company, that's what we're expecting. And that's really best in class. And I think the OT team does an amazing job because it's hard to share with other people that you made a mistake or something didn't go right. So I appreciate the work that's done by the site. Оюутлогоод хүн болгон аюулгүй ажиллагаанд оролцоо маш өндөртэй байдаг. Rio Tinto-д үйл ажиллагаа явуулдаг бусад уурхаануудын хувьд одоо ажлын байран дээрх бэртэл гэмтлийн тоо хамгийн бага гэж явдаг. За хүн нэг бүрийн оролцоотой аюулгүй ажиллагаанд оролцоотой байгаа нь үнд нөлөөлдөг гэж бодож байна. Мөн нөгөө талаасаа оюутлага юуг маш сайн хийдэг вэ гэхээр ослынхоо сургамжийг одоо хуваалцах тал дээр хэрвээ та зориг гаргаад өөрийнхөө алдаанаас сурсан сургамжаа бусдад хуваалцах чадaltaй бол эргээд тэрнээсээ сайжруулах бас тэр ур чадвар танд байна. Тэгээд гэж үздэг. Тэгээд тэр одоо үзлээр харах юм бол оюутлага сургамжаа маш сайн хуваалцдаг юм уурхай. За нөгөө талаас яг уурхай дээр одоо очиж үзээгүй байгаа маргааш очин тэгээд магадгүй таны асуултанд хариулах өөр бусад хариултуудыг ирж хайх болно. Баярлалаа. Оюутлага компани хамт олон баяр хүргье. Ийм сайхан үнэлгээ авч байгаа. Тэгээд аюулгүй байдал амжилт хүсье. За ингээд энэ санал асуултуудыг Google Form тавьсан байгаа шүү. Ангид дотор чинь энэ Zoom-ийн чатан дээр. Тэгээд тэрнээр харьцаж байна шүү бүгдээрээ. Тийм ээ. Цаг хямнан тийм ээ. Ойлгож байгаа гэж бодож байна. Тэгээд бүгдээр гар утсаар ороод тэр Google Form бөглөөд асуултаа тавиад байгаарай. Дараа чигтээрээ. За ингээд За ингээд одоо энэ Массе дахин талархал илэрхийлье. Тэгэхээр Rio Tinto-гийн аюулгүй ажиллагааны төлөвшлийн загвар гэдгийг л та бүхэн одоо сайн тогтоож ав. Ерөөсөө удирдлагын загварыг л одоо амжилттай нэвтрүүлээд 2006 оноос хойш хэдэн жил болсон байна. 15 жилийн дотор ослыг тэгэлсэн байна. Гэхдээ нэг тэгэлсэн гэж ярих байна. Тэгэлгээд суралцж байгаа байгууллага гэж өөрийгөө одоо бичсэн байж. Тэгэхээр энэ үл одоо ослыг тэглэх ажлыг шууд нэгэн зэрэг хийж чадахгүй юм байна. Энд суралцаад үр дүн гарч ийн гэдгээр үл одоо энэ хадагтай үл одоо маш тодорхой энэ юун дээр үзүүллээ. Тэгэхээр 16 жил та нөхдүүд өөрсдөө бас болгож үзээрэй. Стандарт нэвтрүүлэх ажил бол өргөс авсан шиг одоо бүх осодыг тэгэлж чаддгүй юм байна. За